Монголчууд маа 2 сарын дараа сонголтоо хийх гэж байгаа. За маргааш энд улсын хурлын хаврын чуулга эхэлнэ. За ийм хариуцлагатай цаг үед би ард түмэнд тодорхой зүйлсийг анхааруулж мэдгэтгэхээс өөр аргагүй ийм нөхцөл байдалд хүрээд байгаа юм аа. Та бүхэн бүгдээрээ санаж мэдэж байгаа. Өнгөрсөн хаврын чуулган, намрын чуулганаар би Монголын төр маань үйл ажиллагаагаа хэвээ явуулж чадаж байгаа юу? Улсын хурал бие даасан бай, улсын хурлын бие даасан байдал яг бодитоогоор байна уу, үгүй юу? Ер нь Монголын төрийг хэн удирдах байна вэ гэсэн Монгол улсын үндэсний аюулгүй байдал, за мөн тусгаар тогтнолтой холбоотой асуудлуудаар хаалттай хуралдаан хийж нэг сайн ярилцаад асуудлуудаа шийдье гэж удаа дараа хүсэл тавьсан боловч харамсалтай нь энэ саналын маань хүлээж авсангүй. Хоёр чуулган дамжаад энэ асуудал яригдсангүй. Тийм учраас энэ тухай одоо нийт монголчуудаа хандаж энэ хаалттай чуулган дээр хэлэх байсан зарим зүйлээ нээлттэй хэлэхээс өөр аргагүй байдалд хүрлээ. Ер нь бол удахгүй болох 2 сарын дараа болохын сонгуулиар хэрэг зохиож хүний хувь тавилангаар тоглодог хувилдагчид маань хэрээс хэтэрч зохиомол магадгүй тоглоомын улсын хурлыг бий болгох ийм хувилдааны нөхцөл болвол өнөөдөр бүрдчихэд байна. За өнөөгийн эдийн засгийн хямралт байдлын уг сурвалж нь бол шударга ёсны хямрал байгаа юм. Өнөөдөр Монголын төрд Монгол улсад шударга ёсны хямрал нүүрлчихэд. Монголын төр хүчхүүдэж Монголын төр сүлдэж байгаа мэтэр харагдуулснаар цаад талд нь болохоор хөвөлдөөний төр улам бүр хүчрхэгжээд байна. Эх орноо гих сэтгэлгүй ханаж чаддгүй шуналтай хүмүүс төрийн эрх мэдлийг хувийнхаа явцаа зорилгодоо угаагүй ашиглаж Монгол хүн Монголдоо сайхан амьдрах хүслийг нухчин дарж засгийн газрыг хүртэл огцруулж төрөө хутхан үүмүүлж баялаг бүтээгчтэй айдас хүйдэс давтуулж хуулийн нэрээр шоронгоор далайлгаж айлгаж мөнгийг нь бизнесийг нь лицензийг нь ил тод дээрэмдэж байна. Төрийнхөө төлөө ажиллаж байгаа төрийн албан хаагчид ч гэсэн хэрэгтэн болж нэр хүнд хувь тавилангаараа хохирч байна. Ер нь энэ хувилдааны төр Монголын ард түмний хүсэл захиалгаар бий болсон ардчилсан намын нэр хүндэд зориудаар бас халдаж байна. Ардчилсан намын хийсэн бүтээсэн бүхнийг үгүйсгэн харлуулж ардчилсан нам засгалж чаддгүй маа. Хоорондоо хагараад ажил хийдэггүй нам юм а гэж харагдуулах энэ ажлуудыг зориуд санаатайгаар зохион байгуулсаар байна. Үргэлжлүүлсээр байна. Энэ хувилдаанд нэг хэсэг нь барьцаалагдчихсан байгаа сөрөг хүчин гэж байгаа Монгол ардын нам чимээгүй хин шиг гэтэл баясаа сууж байгааг бас бүү март. Хувилдааны төр бол бүлэглэл үүсгэж энэ хувилдааны төр бол бүлэглэл үүсгэсэн. Хууль хяналтын байгууллагыг бохир зорилгодоо ашигладаг болсон. Цөөхөн хүн бүхий хонглыг энэ хууль хяналтын байгууллагад үүсгэсэн. Тэд таалагдаагүй, барьцаалах боломжгүй, золиослох шаардлагатай хүмүүсээ тэр хонглоороо ямар ч шударга ёсны хэмжүүр байхгүйгээр зохиомл хэрэг үүсгэж ялтан хэрэгтэн болгож чадаж байна. Тэд ашиглах гэсэн зарим хүмүүсийнхээ шийдвэр гаргах эрхийг нь сүрдүүлээд барьцаалаад сейфэнд нь хийгээ цоожilчдаг болсон. Цооштой сейфэнд чухал шийдвэр гаргагчдын эрх мэдлийг барьцаалсан энэ хувилдагчид Монгол улсын тусгаар тогтнол халдашгүй байдалд аюул замд учруулах хэмжээний эрх мэдэлтэй болж хүссэн шийдвэрээ зоргоороо гаргадаг боллоо. За үүний нэг жишээ бол шинжлэлийн засгийн газрыг хуульдан огцруулж төрийн эрх мэдлийг хууль бусаар авснаас шууд харагдаж байгаа юм аа. Энэ хувилдагчид ард иргэдийн амьдралд хэрэгтэй бүтээн байгуулалтын ажлуудыг гацааж иргэдийнхээ төлөө ажилласан хүнийг ялтан болгож иргэдийг өрөөрөө айлгаж зохиомол дуулан шууган үүсгэж хооронд нь талцуулан хагаралдуулж санаатайгаар бүх зүйлсийг эмх замбраагүй байдалд оруулж байна. Их толгой нь мэдгэдэхээ болж байна. Монголын ард түмний баялагийг хөөвлөдөн мөлжиж хүчрхэгдсэн бүлэглэл Монгол улсыг маань хувааж эзэмших увайгүй оролдлого хийж байгаад битгий давар гэж хэлэх цаг болжээ. Буруу замаар будаа тавиул буцахтаа шороо тээдэг гэж шаардын зүрэг бий. Энэ бүхнийг өдөртөн зохион байгуулж байгаа хүмүүсийн нэгийг өнөөдөр би нэр цохон хэлэхээс өөр аргагүй боллоо. Хэдийгээр хүн бүхэн мэдж байгаа ч гэсэн хэн ч тэр хүнийг зориглон нэрлэж чаддаггүй. Яагаад гэвэл тэр хүмүүсийг үүсгэн байгуулсан шударга улсын хонглоос айдаг. Тэр хонгод руу чихэгдэхээс бүгдээрээ айдаг болсон. Хилмигдэхээс айдаг болсон. Гэсэн ч би Монгол улсынхаа эрх ашигын төлөө хэлхэн зүйтэй гэж үзлээ. Тэр хүн бол шударга байцгаа гэж гарч ирсэн Монгол улсын ерөнхийлөгч Захиаг Элбэгдорж. Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорж болон түүнтэй үгсэн хувилдагч төрөөс төрсэн тэр бумтны бүлэглэл энэ мэдгэдлийн араас ашиг хонжоогоо хувааж чадахгүй арсалдаж байгаа амин найзуудтайгаа намайг хамаатгуулад авилгатай тэмцэх амаргүй ажил юм аа. Авилгатай тэмцэх амаргүй ажилд маань саад учруулж байгаа мэтээр ард түмнээсээ тусламж хүсч жүжиглэнэ гэдэгт би их огтхонч эргэлзэхгүй байна. Миний өнөөдрийн мэдгдэл амнаас ойр дотны хүмүүст маань хэдэн аюултай ч гэсэн айх зүйл алгаа. Өөртөө нь үхсэн хөвөлддөггүй. Өөрийнх нь бүлэглэлд ордоггүй. Тийм учраас над руу ирж байсан асар их гүтгэлэг, доромжлол, дарамт шахалт, нухчин дарах ажиллагаа өнөөдрөөс бүр илүү идэвхжин тодорхой. Уулаасаач 2 3 жилийн туршид асар их материалыг бэлдсэн байгаа. Ардчлалаа хамгаалж үлдэх тэр цаг ирсэн. Ард түмэн айдас талцлаасаа хагас цаг болсон. Авилгачид худлаа ярьж нөхдөө хорж намаа бутаргаж улсаа лөөрддөг тэр цаг дууссан. Монголын маань заяа их юм аа. Монгол хүний ухаан нуужим хараа хол. Үеийн үед юугаач зориулахад бэлэн эх орончид байдаг учраас Монгол оршдог. Цаашдаж Монгол оршино, үрд оршино тогтнох болно. Шударга ёсны төлөөх тэмцэлд ардчилсан намынхаа гишүүд дэмжигчид Монголынхаа ард түмнийг уриалж байна. Шударга ёсны хямралыг зогсоож, шударга ёсыг жинхнээр нь тогтоохын төлөө би эцсээ хүртэл тэмцэх болно. Бидний Монгол үрд бадаргай.